Эх хоёр гишүүн. За энэ төслийн 12-ын 1-ийн 4 буюу бидний одоо хасах гэж байгаа зүйл нь ямар байна вэ гэхээр паркийн үйл ажиллагаа явуулах этгээд нь төрийн өмчит хуулийн этгээд байна гэдэг гол нөхцөлийг нь хасах гэж байгаа. За ингээд юу болох гэж байгаа вэ гэхээр төрийн өмчит биш, хувийн өмчит төрөө яриад шүү дээ. Хувийн өмчийн паркууд байх юм байна. Хувийн өмчийн паркууд. За энэ хувийн өмчүүд паркууд бол одоо удирдлагтай, хувийн өмчийн удирдлагтай байх юм байна. За тэр хүмүүст нь бол одоо татварын төлөхгүй юм байна. Хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах юм байна. Тэгсэн мөртлөө нэг ийм залт. Одоо бидний дараагийн санал хураалтан дээр хураах гээд байгаа юм. 33 дахь санал хураалт шүү. Би бүрд гүйлгэж уншсан. Энэгээр юу вэ гэхээр энэ паркийн удирдлагын асуудлыг компани хуулиар зохицуулна гэж байна. Бид нэр төрийн өмчийн энэ паркийн төрийн өмчийн удирдлагатай ажлуудыг бол бид төрийн өмчийн компани хуульгээд бийдаасан хуулиар зохицуулахгүй бол энэ хулгай авилга гэдэг юм энэ одоо нүүрлэлээ гээд бийдаасан цоошин хууль хил засгийн дөнгөж шийдчихэд байж байгаа. Өөрөөр хэлбэл төрийн өмчийн харилцааг хувийн өмчийн харилцааг зохицуулдаг компани хуулиар зохицуулж болохгүй байгаа юм. Яагаад гэхээр тууз нь өөр. Гүйц захирал нь өөр. Хувьцааны удирдлага нь өөр. Шийдвэр гаргалт нь өөр. Тийм учраас бид нэр төрийн өмчтэй байгаа бол төрийн өмчийн компани бийдаасан онцлог харилцаатай хуулиар зохицуулна гэж байгаа. Энэ юу гэхээр удирдлага нь нээлттэй байна. Ил тод байна. Олон нийтийн оролцоотой байна, ард иргэдийн. Татвар төлөгчдийн. А компани хуулиар зохицуулна гэдээ одоо тэр 33 дахь саналаар явбал төрийн өмчтэй өмчөөр парк байгуулчаад хувийн өмчийн компани хуулиар зохицуулах гэдэг юм. Ийм зөрчил үүсэж байгаа юм. А одоо энэ заалтыг 12-ын 1-ийн 4-ийг аваа ячихаар юу болж ийнө вэхээр? Юу болж ийнө вэхээр? Төр өөрөө байгуулсан паркч хувийн өмчөө удирдлагатай байж болохоор бид нэр хуульчлаад байна. Ингэж болдго юм уу? Төрийн 100% одоо Эрдэнэс Тавтолгоо гэдэг компани хувийн өмчийн удирдлагатай байна гэж бид нэр хууль бичиж болдго юм уу? Энэ чинь ялгамжтай зохицуулах ёстой шүү дээ. Төрийн өмчийнх нь оролцоотой парк дээр нь ямар удирдлагатай байх, ямар хуулиар явах вэ? Компани ямар дүрмтэй байх, ямар удирдлагатай байх? А хувийн өмчийнх байж байгаа бол хувийн өмчийнх нь ямар удирдлагатай байх? Ингээд ялахгүйгээр бүгд нь ингээд боломжуудыг нэгэ ажиглаар чи энэ чинь энэ хууль чинь сүултээ юу гэж уншигтаад байна вөхөр гарах гээд байна вөхөр төр өөрөө байгуулаад төрийн газар дээр парк байгуулаад тэгээд хувь хүн тэрийг өмчлөлтөө авч болох юм шигээр уншигтаад байна. Ийм хууль болчих гээд байна. Бям цогт гүшүүн дараа нь сүр гав гүшүүн. За тэгээ санал хураанаа.